Монголын далбаадын сая Азийн олимпиад өмсөн. Үгүй энэ нөгөө 16 оны олимпийн Риогийн тий. Mongolia making her first appearance in the final round of a World Cup event. Will you please welcome Г.Нандинзаяа Г.Нандинзаяа. Манлайлагч лидер залуусыг урьж оролцуулдаг залуу лидер нэвтрүүлэг. Энэ дугаарынхаа зочноор спортын салбарын залуу манлайлагч болох буудлагын үндэсний шгшээ багийн тамирчин, олон улсын хэмжээний мастер, Азийн зуны 18 дугаар олимпийн наадмаас эх орондоо алтан медалийг авчирсан Г.Нандинзаяагийн Нандинзаяаг онцоллоо. Ориглон хүсэл мөрөөдлөө даган 12 настайгаас эхэлж буудлагын спортын урт бууны төрлөөр хичээллэж эхэлсэн цэцмэрэгэн бүсгүйн амжилт хичээл зүтгэл хайртай спортын ертөнцөд хамтдаа аялъя. За энэ өдрийн мэндийг хүргэе урьдчилан хүлээн авч ирсэнд баярлалаа. За тэгэхээр яалтчгүй таны одоо сүүлийн үед үзүүлсэн амжилтаас дурсахгүй байхын аргагүй. Тэгэхээр Азийн зуны 18 дугаар их олимпиос одоо их орондоо алтан медалийг авчирч Монгол түмнийхээ баяр багтлыг төрүүлсэн танд юуны төрөнд баярлалаа гэж хэлье. Баярын мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгээ таны торгон агшнаас бол хуваалцахгүй байх аргагүй юм аа. Эх орныхон тамирчинтай цуг алтан мөнгөн медалд тавцсан зогсоод эх орныхон төрийн далбааг мандуулж зогсож байх тэр торгон агшнаасаа хуваалцаач. Танд ямар сэтгэл төрж байна? Үнэхээр сайхан мэдрэмж төрдөг. Тэгээд наран туяагчдын хамт 1-2 дугаар байранд ороод хамтдаа Монгол улсын далбааг 2 мандуулаад тэгээд 1-2 дугаар байранд ороод зогсож байхад бол үнэхээр сэтгэл хангалуун сайхан мэдрэмж төрж исэн. Манай нараагч манаас үнэхээр сайн бодсон. Шгшээ буудлаганд аваргын төлөө Азийн наадмын аваргын төлөө өрсөлдсөн. Үнэхээр сайхан түүхэнд буудлагын спортын түүхэнд Монголын тамирчтай Азийн зуны спортын наадмын түүхэнд оролцож байсан. Тэр өмнө жилүүдэд тохиогож байгаагүй тийм сайхан үйл явдал өнөөдөр тохиож байна. Манай Г.Нандинзаяагийн Нандинзаяагийн хувьд Азийн зуны спортын наадмын 3 төрөлд оролцож байгаа. 3 нь финалдаж байна. Олимпийн багийн төрөлд шгшээ 8 шалгарсан. Энэ тэмцээн уралдаанд одоо бэлдэж яасан одоо зорилгоо 300% биелүүлчихдэг гэсэн үг. Гурвууланд нь финалдна гэдэг бол ерөөсөө бүх л юм шавхцсан гэсэн үг. За Нарантуяа маань бас маш сайхан буудлаа 10-11 сүүлийнхаа сунуудыг хоёулаа бас сайхан 10 онлоо. Ингээд Нандинзаяа маань одоо илт тасарсан байсан учраас Азийн наадмын алтан медалийн эзнээр тодорлоо. За баяр хүргэе. Азийн зуны спортын 18 дугаар наадмаас Монгол улсын тамирчин аваргын алтан медалийн бодолд хангаж байна. Монголын багийн 8 дахь медаль Чулуунбаатарын Нарантуяа маань Азийн зуны спортын наадам 4 жилийн өмнө энэ чонд аваргалж байсан. Гэвч 60 сумны дасгалд аваргалж байсан бол энэ удаагийн Азийн зуны спортын 18 дугаар наадмын буудлагын спортын тэмцээний эмэгтэйчүүдийн 50 метрийн 3 байрлалаас буудах дасгалын мөнгөн медаль эзэн болж Азийн зуны спортын наадмын алтан мөнгөн медаль эзэн болж байна. Манай Нандинзаяагийн нэг Азийн наадмаас алт хүрэл медаль хүртсэн ийм сайхан амжилтыг үзүүллээ. За Нандинзаяагийн мөн энэ Азийн тоглолтын шгшээ буудлагын рекорд амжилтыг тогтоосон байна. Урдсан буудлаганд мөн Азийн зуны спортын наадмын урдсан буудлагын энэ дасгалын рекорд тогтоосон. За бүр нүднийг нь нүнс харцсан, хөлөрцсөн байна. Аргагүй үнэхээр сайхан үйл явдал боллоо. Дотроо Нандинзаяагийн хувьд Азийн зуны спортын наадмын алт хүрэл медаль эзэн болоо. Заавал тэврээд баяр хүргэж байна. Үнэхээр сайхан байна. Яагаад урт бууны төрлийг сонгосон юм болоо? Би анх орохдоо уг нь гар бууг сонирхож байсан. Тэгээд ороод гар буунд орё гэж бодоод явчихсан. Нэг мэдсэн чинь л урт буунд орсон явчихсан. Яг яагаад орсон юмстаа мэддэггүй шүү дээ. Тэгээд сандгүй шүү дээ. Тэгээ аа маань урт бууны тасгалжуулагч тамирчин гэдэг болохоор бас тэгээд дагаад сонирхсан ч гэж магадгүй л. Таны хувьд одоо хамгийн үлгэр дуурайллыг өгсөн чухал хүн гэвэл аав тань гэж нэр болно. Рио 2016 олимпиад бол оролцсон. Тэгэхээр энэ олимпиад оролцох эрхээ аваад авсны дараах тийм ярилцлагыг танд би уншсан л да. Их баярлсан, тийм догдолсон шинжтэй байсан. Гэхдээ нэг одоо яг сансандаа хүртэл амжилт үзүүлж чадаагүй ч гэсэн та бол 9 ч хассан шүү дээ. Яг тэр үеийн дараахыг буудчаад бууж ирж явах үеийн ярилцлага тань үзсэн чинь ер нь нэлээд сэтгэл дундуур байгаа юм шиг харагдсан. Тэгэд ер нь шар айгу хөдөлж байна. Би яг сансандаа хүртэл одоо тэмцээнд оролцож чадсангүй гэж хэлж байсан. Тэгэхээр энэ тэмцээний дараа бол шаргуу бэлтгэлээ хийсэн үү? Тэгсэн олимпиад бол яг 9 дугаар байранд орсон 78 дугаар байрын тамирчинтай оноо тэнцүүгээр тэгтээ яг олимпиад дуусаад би одоо шгшээ 8 дугаар байр гэхээс илүүтэйгээр надад би дараагийн удаа 1-р байраар гарч ирэх ер нь бол ёстой юм байна тий. Өшөө илүү бэлтгэлээ сайн хийх хэрэгтэй юм байна гэдгээ бол
ойлгоод тэгээд бэлтгэлтэй болол орсон. Спортын ертөнцид бол Нандинзаяа гэх нэр бол цууратад хэллээ. Монголын нэрийг тэр дэлхийд гаргаж явдаг мундаг тамирчдын манд хүчийг та залгуулж явж байна. Тэгэхээр спортын салбарт одоо өөрийн манлайллыг бий болгоод явж байгаа энэ залуухан бүсгүйн хувьд ер нь манлайлагч лидер хүн ямар байх ёстой байдаг юм бол ер нь хүн альва хийж бүтээж байгаа зүйлдээ манлайллыг бий болгохын тулд яаж хичээх ёстой байдаг юм бол таны бодлоор? За ер нь бол хүн өөрөө л зөв байх хэрэгтэй юм болоо. Тэ хүн өөрөө одоо юу гэдэг хүн талаасаа өөрийн хүмүүжил тэ төлөвшил бүх талаасаа л үзэл бодол тэ юмыг харах өнцөг тэ тэр бүгд нь л одоо эерэг тийм байвал хэрэгтэй байх л гэж миний хувьд боддог. Тэгээд дээрэс нь бас эзэн хичээвэл заяа хичээнэ гэдэг тэ хүн өөрөө хичээж байгаа хүнд амжилт ирнэ. Тэгээ энэнийг л зөв ойлгосон хүн амжилтанд хүрдэг болов гэж ойлгож байна. За буудлагын спорт Нандинзаяаг юунд сургасан гэж бодож байна? Ер нь буудлагын спортоор хичээгээд өөртөө нь одоо хамгийн гол суусан зан чанар мэдээж аливаа спорт бол хүнийг маш хүмүүжүүлж өгдөг. Тэ яг тэр зарчмын дагуу маш хүмүүжлтэй тэ юмд одоо хариуцлагатай ханддаг, юмд төсвөр төвчээртэй болсон юм болов уу гэж боддог да. Хүнд хэцүү зүйл бол яагаад ч би өөрөө буудлагын тамирчин болоод ч тэр юм уу одоо бүх зүйл нь сайхан юм шиг санагддаг шүү. Яг одоо тамирчин хүн одоо ер нь тамирчин хүн ч гэлтгүй ямар нэгэн хүн одоо хийж байгаа зүйлдээ бол дурлалдаг тийм ээ. Дурлсан байж тэр хүнд бол дурлсан тохиолдолд тэр хүнд ямар нэгэн одоо хэцүү зүйл санагдхаа болно. Одоо хийж байгаа зүйлээсээ кайф аавна гэж тий. Хийж байгаа зүйлээсээ маш их сэтгэл ханамжийг авдаг. Тийм учраас бол хэцүү зүйл гэдэг ах юм бол байхгүй. Энэ миний хийх ёстой зүйл. Би энийг хийхийг хүссэн учраас хийж байгаа болохоор. Ер нь гэхдээ яг сансандаа хүртэл одоо буудаж чадахгүй байх үед бол мэдээж сансандаа хүртэл буудаж чадахгүй үе бол зөндөөл байна. Тэгэл тэр үед харин би бол одоо юу гэдэг бусад хүмүүсээс сонсож байхад ингээд шантардаг тий одоо ер нь энэ спортоо орхив би ер нь болохгүй маань чадахгүй маань гэд тэгээд миний хувьд миний нэг одоо юу гэдэг аваастай чанар гэхэд ч юм уу би өөрөө боддیں۔ Хизээч тэгэж бодож байгаагүй. Ер нь бол өөрөө би яг чадна л гэж боддог. Тэгэхээр өөрийнхөө хувьд энэ спортоос боли буцаж шантарч исэн үе бол ерөөсөө байхгүй гэсэн үг байна шүү дээ. Тийм ерөөсөө байгаагүй. За Нандинзаяа манайх 8 настай аавынхаа буугаар буудаж үзэж байна. Тэгэхээр таны аав бол буудлагын үндэсний шгшээ багийн тасгалжуулагч Ган Хуйг гэж хүн байдаг хүмүүс мэдж байгаа ах. Тэгэхээр хамгийн анх аавынхаа гараас хөтлөөд нь буудлагын зааланд орж ирж байсан үеэсээ дурсвал бүр жоохносоо бол ер нь буудлагын клубээр ирдэг байсан. Тэгэл буудаж байгаа хүмүүсийг хараад би яг бууддаг болно даа гэж бодсоор л тэгэл ирсэн. Тэгээд яг буудлагт орохын хувьд бол 12 настай байсан. Тэгээд 12 настай аав тасгалжуулагч тэгээд аавтай хурж ирээд тэгээд аавтай хамт аав надад буу бариулж үзүүлээд тэгээд би нөгөө жоохон жижигхэн биетэй тэгээд дараа жил олъё гэд нэг жилийн дараа нэг жил үлээчих гэ. Тэгээд би нэг жил яг урт хугацаа юм шиг бүр санагдаад яхан бэ би энэ жилээс орё гэсээр агаал болчихсон. Тэр ер нь айгүйх тийм хичээлхий бүр маш их ирэмэлцсэн байгаа нь шүү дээ. Нэг жил ч хүлээж тэсгүй байх. Багасаа л боддог байсан. Багасаа л яг би буудна л гэж боддог байсан. Тэгээсээр агаал. За буудлагын спортын тамирчдыг харахаар төлөв төвшин зан чанартай хүмүүс байдаг тий. Угаасаа ингээд бусад спорт урлагийнхныг бодвол сэтгэлийн хөөрөл хөдөлгөөн багтаа хүмүүс байдаг. Яалтчгүй буудлагын спорт тухайн тамирчныг ийм байхыг цаанаасаа шаарддаг. Тэгэхээр Нандинзаяагийн хувьд буудлагын спортоор хичээлхийг одоо зорж эхлээд энэхүү спортоор хичээлж эхлээд эхлэхээс өмнө зан чанар нь ямар байсан бэ? Тийм багтаа би айгүй нээлттэй хөвгтэйсэн шүү дээ. Тэгээ айгүй яриа хөдөлгөөнтэй тэгэл хүн болгонтэй юм яриад ингээл тэгэл хүмүүс за нэг дуудуулаад өччих гингөт дуудуулаад тэгэл ерөөсөө айгүй тийм сэргэлэн нээлттэй яриа хөөрөөтэй тийм хөвгтэйсэн. Тэгээд яг 12 13 настайгаасаа гэхээр хүн яг нөгөө төлөвшлөө олж авдаг тий тэр насн дээрээ буудлага спортоор хичээлсэн. Тэгээд энэ ч гэсэн ер нь бол нөлөөлсөн баг. Ер нь спорт маань энэ тэгээ олон жилийн турш ингээд энэ спортоор хичээлэн тэгэнгүүт
яг сэтгэлийн хөдөлгөөнгүй болох нь бол биш. Хамгийн гол нь сэтгэлийн хөдөлгөөн бол дотроо байгаа. Тэрийг гаднаа илэрхийлэхгүйгээр тэгээ дараад сурдаг ч юм уу. Цаанаасаа л яг тийм зүйлд одоо сурцсан л байдаг байх миний бодлоор. За бүх хэрэгслийг бол бэлтгэл дээр тооцох хэрэгтэй байдаг гэж тий. Тэгэхээр ер нь одоо нэг буудлагын спортод бол хамгийн гол нөлөөлдөг зүйл бол цаг агаарын нөхцөл бас тэмцээний явцад бол айгүй чухал нөлөө үзүүлдэг шүү дээ. Салхитай үед бэлтгэл хийхийг эрмэлдэлтгүй ер нь гадаа бэлтгэл хийж байгаа тохиолдолд цаг агаар ямар нөхцөлд бэлтгэлээ хийхийг боддог вэ? Тийм бид нарт болохоор нөгөө жилийн 103 сард л ерөөсөө гадаа бэлтгэл хийх боломж олддог. Тэгээ бусад үед нь хүүтэн байдаг учраас ерөөсөө гадаа бэлтгэл хийж чаддаг. Аль болох салхитад бэлтгэл хийгээ салхитад одоо буудаад сурчвал бол бид нарт маш сайн хэрэг болдог. Тэгээд харамсалтай нь яг 103 сардаа л тийм бэлтгэл хийх боломж олддог. Бусад тамирчдын хувьд бол жилийн 4 улирлын турш гадаанаа бэлтгэл хийх бас тийм боломжтой байдаг болохоор биднээс бас нэг талаараа даваа талтай. Ер нь бол тэгээд салхинд бол буудаж сурах нь бол маш том чанар. Энэ буудлагын спортч нэг сэтгэл зүйн хувьд маш сэтгэл хөдлөлтөөр барьдаг байх хэрэгтэй. Анхаарал төвлөрөлт бол маш өндөр шаарддаг юм шиг байна тий. Сэтгэл зүгээ өөрийнхөө хэмжээнд яаж бэлтгэж байдаг юм бол сэтгэл шиг бол одоо манай аав маань л оролдог юм уу да. Тасгалжуулагчийн хувьд тий. Тэгээд одоо яг тэмцээний үед яг үж хэлэх ёстой тий. Яг миний бэлтгэлийн байдал, сэтгэл санааны байдал яг ямар хөө байна гэдгийг харгалзан үзэж хагаад яг одоо ингээл зүгээр шүү ингэн шүү гэд. Тэгээд одоо би өөрөө ч гэсэн бас нэлээд олон жил буудаад ингээд эрхийн туршлага суухын хэрээр бас өөрийгөө бас тэгээд сэтгэл зүгээ бэлдээд бас сурж байна. Ер нь яаж бэлдэж чинь өөрийнхөө юм өөрийгөө гэвэл бас яг мэдээж тэмцээнд орохоор сандар нь тамирчин болгон том тэмцээнд ороход бол сандар нь надад ч гэсэн сандрал бол үүсдэг. Тэгээд энэ үүссэн сандарлыг бол зөвөр ингээ өөртөө эргүүлэх те баг зэргийн сандрал бол хүн тус болдог. Тэгээд тэрийг бодлоороо өөрөө яг хийх зүйлээ зөв буудалтынхаа техникийг бодоод ч юм уу тэгэж өөрөө тайвшруулдаг та. Тэлээ ээж явахдаа энэ зааланд ер нь хичнээн цагийг өнгөрөөдөг бол. За орж ирээд яг тоолвол хийн бууны бэлтгэлээ 50 м-ийн бэлтгэлээ тэгээд бие хүчний бэлтгэл хийгээд 5-6 цаг бол өдөрт зарцуулагддаг. Яг томоохон тэмцээнд орохын өмнө өөрийгөө хэрхэн бэлтгэж чинь ер нь яг бууга бариад гохоо дарахын өмнөх таны бодол ямар байд юм болов? Сүртэй элдв зүйл бол бодтгоо л дээ. Яг буудах одоо техникээ гэхүү дарааллаа гэхүү те зөв бодол би яг одоо ингээд энэ зөв буудахын тулд ийм юм хийх ёстой гэдгээл ер нь бол бодож бууддаг. Тэгээ бүр ингээд сандраад эсвэл болол ерөөс анхаарал төвлөрөхгүй ч юм уу байвал хэсэг амарна бууга тавиад тэгээд хэсэг амьсгаа аваад нэг 1 минут эсвэл 2 минут амарч зогсоод өөр ямар нэгэн зүйлийн тухай ч юм уу бас бодож болно. Тэгж байгаа л буцаагаад яг үндсэн бодолтонд ордог. Мэдээж бүх зүйл анханасаа бүтэмжтэй явдаг тий шантармаа ч юм уу бүтэхгүй болж бүтэхгүй өөрийгөө голомоор юм олон үйл явдал олон үе тохиолддог баг. Энэ үед чи чадна гэх итгэлийг Нандинзаяа юунаас олж хардаг болов? Тэр итгэлийг ер нь бол тэгэл өөрөө өөртөө бий болгохыг хичээдэг тий одоо дахиад бэлтгэлээ зөв хийх ёстой алдсан алдаагаа засах ёстой. Тэгээд ингээд эргээд бэлтгэлдээ ороод тэр халдаагаа засаад хийгээд явангууд чинь бэлтгэл маань сайн болоод ирнэ. Тэнгүүд л ерөөс угаасаа итгэл төрөөл буцаал зүг зүгээр болно. Буцаал өөртөө итгэлтэй тийм болно. Тэрнээс яг шантарсан дээр жоохон алдаа гаргалаа, жоохон ялагдал хүлээлээгээ дээрэс нь нэмээд өөрөө шаналал тий. Тэгээд ээж бас болохгүй тамирчин хүмүүс ер нь бол гэхдээ сэтгэлийн хаттай болчихсон байдаг л та. Ялаад сурсан, ялагдаад бас сурчсан тийм хүмүүс л байдаг. Нандинзаяаг өнөөдрийн амжилтанд хүрэхэд юу нөлөөлсөн болоо? Таны зүгээс? Яг өөрийн зүгээс бол одоо мэдээж миний мөрөөдөл маань нөлөөлж байгаа. Хамгийн том мөрөөдөл маань олимпийн аварга болох.
Тэгэл энэ мөрөөдлийнхаа төлөө тэгээд одоо 12 жилийн турш ингэж явж байна. Тэгэл бэлтгэлээ айл болох чанартай л хийхийг хичээнэ. Тэ ойлгож яг чанартай яг багшийн хийсэн зүйл тэ хийгсэн зүйлийг яг сайн хийх бүх зүйлийг яг болвол яс хийх ёстой. Тэ юу хий гэсэн тэр бүгдийнхаа дагуу тэ ганц ч зүйл үлдээлгүйгээр хийх ёстой. Өнөөдөр тэдэн сумбууд тэдэн минут одоо биеийн тамирын тасгал хий тэдэн минут гүү гэсэн бол яг тэр бүгдийг нь хийн. Тэр нь бол яг багш өөрөө мэдээд тэгээ амжилтанд хүрэхин тулд зориулсан одоо төлөвлөсөн төлөвлөгөөнийхөө дагуу хийж байгаа учраас тэр бүгдийг яг зааврын дагуу өөрөө чанартай сэтгэлээсээ хийгээд явхад бол аяндаа тэгэл хүнд сайжрал амжилт ирээл явах бах. Алтан соён бутад албагаа мандуулж улс их орныхоо нэрийг төв дэлхийд дуурсхан медалийн давцанд зогсно гэдэг хин хүнд олдохгүй алдар гавья билээ. Буудлагын спортоос өчүүхэн төдийч шантрах ухрах талаар бодож үзээгүй түүний чин хүсэл өдөр бүрийн уйггүй хичээл зүтгэлэн амжилтын давцанд гаргаж улам ихийг хийж бүтээх хүсэл зоригийг түүнд хайрлжээ. Спортын ертөнцид манлайлж яваа түүний ирээдүйн чин хүсэл дайгаа алдалгүй онох хурдан сум шиг анилсан газраа хүрэх өдөр ойрхон байгаа бизээ. Ялалт гэдгийг юу гэж тодорхойлмоор байна? Ялалтыг дагаж танд юу ирдэг юм шиг санагдаж байна? Ер нь бол хөдөлмөрийнхаа үр шимийг хүртэж байгаа л зүйл юм болов уу гэж боддгийн. Тэгээд хэдийчнээ хөдөлмөрлсөн байна тэр хүн хэдийчнээ сэтгэл зүрхээ зориулж хийсэн байна. Тэр зүйл нь бол ялалтаар бол өөрт нь бэлэг барьдаг баг. Тэмцээний ялагдлын дараа бол аль болох сэтгэлээр унахгүй хичээнэ. Тэгээд одоо алдаа юун дээр алдсан бэ гэдэг дээр анхаарлаа төвлөрүүлэн тасгалжуулагчтайгаа ярилцсан. Тэгээд тэрийгээ дараагийнхаа бэлтгэлүүдээсээ одоо засаад явахыг хичээдэг. За буудлагын спортын тамирчдын бол хамгийн гол зэвсэг бол буу байгаа шүү дээ. Тэгэхээр харсан шинэ буу юм шиг байна. Тийм аваад за 4 сар болж байна. Ойролцоогоор ер нь жингийн хувьд за энэ буу бол 4 хил гарan килограмм. Тэгвэл 4 хил юм ерөөсө байнгын л өргөд байж гэнэ гэсэн үг байна шүү дээ. Ер нь яг буу сум хувцас хэрэглэлгээд ер нь өртөг жоохон өндөртэй спорт л доо. Яг нэг авсан буугаа бол нэлээд олон жил хэрэглэж байна. Тэгээ нэг авсан хувцаа бас нэг хэдэн жил бас өмсчүн. Тэгээд нэг сайн гэд хувцас хэрэглэлээр хангалтчиход бол бас хэсэгтээ бол тэрийг өмсөд хэрэглээд явчих болно. За өөрөө та нурдны ярилцлагыг би уншсан л да. Цаг хугацааны ирээд эрхэл юм бол хинч авч болох юм байна гэж. Тэгэхээр тухайн үед танд олимпийн медаль гэдэг, төв дэлхийн тэмцээний медаль гэдэг ер нь танд их хол асар хол юм шиг хурц боломгүй юм шиг санагдаж байсан болов уу гэж би бодсон. Тий яг бас насны үед ч бас арай залуухан байсан болов 20 дөнгөж гарч ирсэн. Тэгэхээр яг тэр үед өөртөө итгэх итгэл бас арай ингээд бүрэн дүүрэн сууж амжаагүй ч юм уу тийм болохоор одоо олимпийн ирэх аавна гэдэг олимпиад оролцсон гэдэг мөн тэгээд дэлхийн хэмжээний том тэмцээнээс медаль аавна гэдэг бол үнэхээр хол юм шиг үнэхээр хүрэхэд хол юм шиг би болоогүй юм ч юм уу тэгж бодогддог үе бол мэдээж байсан. Яг тэр үе маань бол яг олимпийн ирэхээ авснаар бол би ер нь бол өөртөө итгэлтэй байгаад хийх юмаа зүгээр сайн хийгээд чадвал би өөрийгөө чадна гэдгийг ойлгож чадах юм бол ер нь бол тийм ч сор сүртэй хол биш энэ бүх зүйл бол өөрийн тань гартал ер нь бол байдсан байна гэдгийг бол ойлгож авсан. Яагаад гэхээр манай Монголын тамирчид ер бол ур чадварын хувьд техникийн хувьд одоо ур чадварын хувьд бол ерөөсөө дутаад ах зүйл байхгүй. Хамгийн гол нь одоо өөртөө итгэх тэгээд мөн сэтгэл зүйн талаасаа ч гэх юм уу бас жоохон бүдрээд идэм болов гэж миний хувьд ойлгосон. Би бас өөрөө тэр зүйлийг ойлгосон болохоор тэгж хэлсэн л дээ. Манай аав яг олимпийн ирэх авсны дараах мөчид бол
болж л байгаа үстэй тий яг болохоо хүрвэл болж л байгаа үстэй ингээл хийх хэвээр яг энэ чинь л ахгүй юу л гэж тэгж л хэлж байсан. Ер нь тэр зүйлийг дагаад тэр одоо дэлхийн цомыг дагаад танд бол өөртөө итгэл дагаж ирсэн гэж ойлгож болох уу? Ер нь бол тийм. Ерөнхийдөө бол дэлхийн хэмжээнд хүрсэн байна гэдгээ аль ч тэмцээнд очиод тий олимпиад хүртэл ингээд би ороод тэгээд амжилт гаргахч одоо болох юм байна гэдгээ бол бүрэн дүүрэн ухамсарласан гэсэн үг. Тэрнээс бол мэдээж л тамирчин хүн олимпийн эрхээ авахын төлөө олимпийн аварга болохын төлөө л өөрийгөө чадна гэж бодож л явж байгаа. Тэр нь гэхдээ дотор нь тамирчин хүний дотор нэг тийм бага зэргийн айдас байгаад байдаг л та. Яг би чадах болоо одоо айгуул арай чадахгүй хаа энэ дээр арай чадахгүй хаа за дараагийн удаа л үзье ч юм уу те тэгж боддог. Яг тэгж бодохгүйгээр яг энэ тэмцээн дээр л одоо яг тэр орох ч байгаа тэмцээн дээр л өөрөө өөртөө итгэлтэй яг чадна гэсэн итгэлээрээ хийх зүйлээ зөв хийгээд оролцвол бүх зүйл боломжтой гэдгийг л ойлгосон гэсэн. Хамгийн том сургамжийг өгсөн тэмцээн гэвэл 2010 оны дэлхийн аваргын тэмцээн мөн би залуучуудын ангилалд орсон 16 настай байсан юм байна. Тэгээд тэрэн дээр 3 байдлаас 20 сум бууддаг. Тэгээд 50 метрийн дасгал дээр хамгийн ихний хэвтээгээс эхэлдэг байсан. Хамгийн ихний хэвтээгийн сум нэг сум бол сумны чанараас болж доошоо 10 дээр онох ёстой сум доошоо 5 дээр унж буудсан. Тэгээд энэ бол яг суммаа би бас тэ сайн шалгаагүй ч гэх юм уу тийм болол үйл явдал болсон. Тэгээд энэ дээр бол тэгээд цаашдаа тэмцээнүүдтэй сумаа бас сайн шалгаж харж бууддаг болсон. Тий одоо энэ ингээд байна. Энэ 10-ын цэг ингээд гаднах цаг руу нь болохоор 9 8 гэдэг нэг оноонууд нь ингээд явж байгаа. Тэгээ одоо энэ байч нь тэрэн дээр нэг электрон баггүй юу? Тэгээ яг тэр байныхаа хэмжээтэй энэ байныхаа хэмжээтэй тэр электрон бай. Электрон дээр буутсан байг компьютер дээр томоор гаргаж ирж уншдаг. Тийм байна. Тий олон улсын тэмцээнүүд бол яг ийм электрон байн дээр явагдана. Цаасан байн дээр бол явагдах байсан. За тэмцээнд одоо орж явах явцдаа л ингээл оноогоо алдаж эхэлж явах үед юу сандрал хэр байдаг бол тэр үед дараагийн сумаа алдахгүй байгаа оноохын тулд сэтгэл зүгөө яаж бэлддэг юм болоо? Тэр үед бол яг нэг алдсан алдаан дээрээ нөгөө нэг анхаарлаа төвлөрүүлэх биш те. Яна би 9 буудчихлаа одоо яана гэж бодох биш. 9 буудсан л бол нэгэн тал буудсан юм чинь тэрийг тэр чигээр нь орхиод за одоо ингэ 9 буудсан юм чи одоо яах вэ? Дараагийнхаа буудлыг зөв хий те. Тэгжэл бодох ёстой байдаг. Тэгээд ерөнхийдөө тамирчид ихэнхдээ бүгдээрээ л тэгж буудахыг хичээдэг байх. Миний хувьд ч гэсэн яг тэгж буудахыг хичээдэг. Тэгээд хаяа бол тэр нь маань бас сайн болохгүй ч байгаа юм шиг ягт надад бол тийг санагддаг. Гэтэ ер нь бол тэгэл хичээгээл яг үнэхээр алдсан бол алдаагаа тэр доор нь орхиод юун дээр алдсныгаа бодоод дараагийн сумаа яг зөв буудах зүйлэл боддог. Тэр таны өөрөөрөө бахархдаг зан чанар юм байна. Яг нөө хийх ёстой зүйлээ яг сайн хийдэг юм болов. Тэ өөрийгөө хуурахгүйгээр яг чанартайгаар тэ өөрөө би яг энийг хийх ёстой шүү гэдгийг мэдээд ухамсарлаад яг хийх ёстой зүйлээ нэгт нямбайл хийдэг байх л гэж бодож байна. Буудлагын спорт гэдэг бол бусад спорт шиг одоо өрсөлдөгчтэйгээ шууд тулалддаг. Ерөөсөө дотор хүнтэйгээ тулалддаг спортоо тий. Тэгэхээр таны хувьд дотоод хүнээ ялан дийлэхийн тулд өөрийгөө ялахын тулд ямар хүчин чармаалтыг гаргадаг юм болоо? Өөрийгөө хэзээ ч хуурж болохгүй. Одоо юу гэдэг нь бэлтгэл хийхдээ ч юм уу те ямар ч зүйлийг дутуу орхиж болохгүй, өөрийгөө хуурж болохгүй. Энэ бүгдээс эхэлнэ гэж би боддог. Тэгээд яг тэгэж бусад спортчид хүнтэй тулалдахгүй, өрсөлдөгчтэйгээ яг тулж задлахгүй, те барилдахгүй тийм учраас яг өөртөө хамгийн их ярилцах хэрэгтэй болдог. Тэгээд өөрийгөө захирч чадах хэрэгтэй болдог. Тэ маш их зүйлийг боддог, энерги их зарцуулна тархиараа. Тэр өөртөө их ярилцдаг гэх юм уу да буудаж явах үедээ ч тэр бэлтгэлээ хийж явах үедээ ч тэр ер нь бусад үед ч тэр. Тэгэхгүй бол хүн чинь бас буруу зүйлийг те хийхдээ бас ингээ хурдан тарих ингээд жишээлбэл одоо 10 буудаж явж байгаа л 9 буудах толгойд 9 буудчих үед яг ороод ирэх юм бол яг тэр үйлдэл болдог. 9 тэгэл 9 буудчихдаг. Тэгэхээр бас бодлоо бас зэгцлэх хэрэгтэй болно энэ мэтчлэн. Тэгэхээр таны өвөө бас аавтан буудлагын
одоо спортын тасгалжуулагч юм байгаа. Өвөөтэй нь бас буудлагын спортын хүн байсан гэсэн. Энэ талаар хуваалцвал. Манай өвөө бас бууддаг байсан. 1-р зэрэгтэй тамирчин. Ер нь удам дагсан тамирчид байгаа нь шүү дээ. Тийм. Тэгээд өвөөг бас бууддаг байсныг тэгэхээр бас жоохон сүулт сонссон л доо. Тэгээд бас баярлж байсан. Маань бууддаг, өвөө маань бас бууддаг. Тэгээд би буудан цаашаа манай хүүхдүүд бас буудаад үргэлжлүүлээд явахыг бас үгүйсэхгүй. Анх буудлагт ороод аав дээр л хичээлч гисэн. Тэгээд одоо ахилтал хамт л явчихсан. Би өөрийгөө айгүй азтай гэж боддог. Тамирчин болгонд бол ийм хувь заяа тохиохгүй, тийм. Өөрийнх нь аав нь ингээ хамтдаа би өөрөө шгшаагийн тамирчин, аав нь шгшаагийн тасгалжуулагчийг хийж гин. Тэгээд ингээ хамтдаа тэмцээнд яваад хамтдаа олимпиад хүртэл ороод явж байгаа нь бол маш нэр төрийн хэрэг азтай гэж боддог өөрийгөө. За Нандинзаяагийн хувьд ойрын үеийнхэн зорилгоос хуваалцаач. Ер нь мэдээж энэ ойрын зорилгот бол 2020 оны олимпийн алтан медаль багтсан явж байгаа. Тэгээ олимпиад бол амжилт гаргах бол ойрын зорилго байгаа мэдээж. Гэхдээ тэрнээс өмнө олимпийн эрхээ авах хэрэгтэй. Тэгээ олимпийн эрх өгөх тэмцээн маань он гараад 2 сараас байгаа. Тэгээд энэ тэмцээнүүдтэй амжилт гаргаж олимпийн эрхээ аваад авахын тулд наан бэлтгэлээ маш сайн хийх хэрэгтэй. Тэгээд энэ ерөөсөө миний хамгийн чухал зорилго учраас энэ дээр л хамаг анхаарлаа төвлөрүүлж байна одоо. Ер нь Нандинзаяагийн хувьд спортын салбарт ч гэсэн өөрийнхөө хувийн амьдрал дээр ч гэсэн баримтлагдаг зарчмыг сонирхол. Баримтлагдаг зарчим. Ер нь бол өөрөө хичээх ёстой гэж боддог. Өөрөө зөв хандлагатай юмд эзэн хичээвэл заяа хичээнэ гэдэг үгийг л байнга санаж явдаг да. За маань төрлийн нэг уламжлалт асуулт байдаг. Тэгэхээр эх орны маань ирээдүй бол залуу хойч үе биднээс шалтгаална. Эх орондоо одоо нийгмийн асуудлуудад мэдээж залуу хүний хувьд сэтгэл эмзэглэж явдаг, шийдэхийг хүсдэг. Тэгээд олон асуудлуудаас таны бодож явдаг зүйл байдаг баг. Хэрвээ танд энэ нийгмийн олон асуудлуудаас шийдвэрлэх боломж нэг удаад олдвол хамгийн түрүүнд энэ олон асуудлаас алийг шийдвэрлэх вэ? Мэдээж маш олон асуудлууд байгаа л. Тэгээ яг би зүгээр л яг өөрийнхөө залуу хүний хувьд өөрийнхөө зүгээс харахад хүүхэд багчууд маань тэгээ эрүүл сарвал өсөж торноосоо аюулгүй эрүүл сарвал тоглоомын талбайтай сурах цэцэрлэгтэй сурах сургуультай бүгд адилхан боловсрол эзэмшиж эрүүл сарвал өсөж торноосоо л гэж юу нь бол хүсдэг. Тань шиг одоо амжилтуудыг тэмүүлж аваа хийж бүтээж байгаа зүйлдээ амжилт гаргахаар тэмүүлж байгаа залуу үеийнхэн хандаж юу хвчлэмээр вэ? Ямар хүнд ер нь амжилт гэдэг зүйл ирдэг юм бэ? Шантрахгүй л ах хэрэгтэй ах та. Тийм битээ шантраарай л гэж хэлж гэн. Тэгээд алдаанууд бол мэдээж зөндөө гарна. Тэг бүх зүйл дардан байхгүй. Бүх зүйл одоо хүсснээр тэр дороо ингээ бүтээд явахгүй. Тэгээд шантрахгүйгээр ахин дахин оролдож үзээд маш их хичээл зүтгэлийн үр дүнд л ер нь л амжилт ирэх байх. Өөрт чинь бас тэгээд мэдэгдэн штэ тий хүн өөрөө хичээж хахад яг тэг өөрөө сайжраал ирнэ. Өөрт тэр одоо юу гэдэг эерэг сэтгэлгээнүүд бас сууж ирнэ. Тэр тусмаа яг тэгээд яваад хахад өөрөө бүх зүйлийг ойлгоод эхэлнэ. Тэгээ энэ бүхэн тэгэл хорвоо ертөнцийн бүх ингээд одоо юу гэдэг бүх зүйлийг эргцүүлж боддог боломж гэх юм уу. Тэгэл сайн буян хийгээрэй гэж бас юу гэдэг одоо дүүнертэй ч юм уу бас хэлдэг. За Азийн цөмийн олимпиас олимпийн наадамд оролцоод эх орондоо 7 хонжоогоо хэдий ч гэсэн цаг гаргаад манай нэвтрүүлэгт оролцож залуу лидер нэвтрүүлэгт маань оролцож ярилцсанд маш их баярлалаа. Тэгэхээр ирэх 2020 оны олимпиас эх оронд алтан медалийг өглөө дээрээ гэж өрөөе. За маш их баярлалаа. Ерөөлтөр. Залуу лидер нэвтрүүлгийн маань шинэхэн дугаар үзэж та бүхэн түрлээ. Энэ дугаарыг маань зочноор буудлагын үндэсний шгшээ багийн тамирчин олон улсын хэмжээний мастер Азийн 18 дугаар зууны олимпийн наадмаас эх оронд алтан медалийг авчирсан буудлагын спортын тамирчин Ганхуйгийн Нандинзаяа оролцлоо. Нэвтрүүлгийн маань бүлээн авч үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай. Бодох. Одоо шинэ хувцастай амир юу?
Яа ингээ 10 дээр онохоор ингээ улаан болж байгаа юм. Хувцас маань бит юм. Тэр буудлагын спортоор хэдийгээр хугацаанд явъя гэж бодож байгаа вэ? Ер нь одоогийн байдлаар бодож байгаа бол Одоогоор бодоход тэгээд буудаж чадахгүй боллоо л явмаар санагдаж байгаа.